Сайн байна уу? Бид өнөөдрийн нэвтрүүлгээр Squid Game тоглоом болон драмын тухай 100 сонирхолтой баримтуудыг хүргэхээр бэлтгэлээ. Та бүхэн тун сонирхолтой баримтуудыг сонсон бидэнтэй хамт уугаарай. Squid Game цуврал дэлхийд дахныг шуугуулсны дараа 2021 оны 9 сарын 23-нд Squid Game тоглоомын бяцхан хувилбар Roblox тоглоомн дээр нэгэн даалгавар маягтайгаар гарчээ. Тэгвэл тус тоглоом Squid Game цувралыг бүтээсэн уран бүтээлчтэй огт хамааралгүй шүү. Тус үеийн компьютер тоглоом тоглодог Squid Game цувралыг үзсэн л хүн л бол заавал тоглож үзэх ёстой тоглоом гэдгийг зөвлөх байна. Кинон дээр гарах энэхүү роботын дизайныг 1970-аас 1980-ад оны сургагчдын номон дээр гардаг Чолсуба Ёнхи хэмээх дөрүүдийн Ёнхигоос санаа аван зохиожээ. Эдүүгээ кино зураг авалт дууссаны дараа Ёнхи роботыг Чумбук мужийн мача тусганд хадгалж байжээ. Оролцогчдыг тоглоом руу хөргөн өгдөг машинуудын дугаар нь бүгд ижил дугаартай байдаг. Squid Game кинон дээрх мөнгөн дэвсгэртүүд нь дандаа хуурамч мөнгөн дэвсгэртүүд бөгөөд мөнгөн дэвсгэртийн дугаарууд нь бүгд адилхан ажээ. Харин кинон дээр гарах дансны дугаар нь жинхэнэ дансны дугаар байв. Бус дугаар нь Солонгост өргөнөөр ашигладаг Kakao аппликейшны дугаар байв. Та бид бүхэн нэрийн хуудсан дээрх дугаар жинхэнэ дугаар болохыг мэдэх билээ. Нэмж хэлэхэд энэхүү дугаар руу нэг өдөрт хамгийн их дуудлага ирсэн нь 4000 холд авсан гин. Нэгэн хэсэг VIP өрөөнд body painting хийлгэн яг л тавилга мэт зогсох эмэгтэй жүжигчдийг харсан үзэгчид эмэгтэйчүүдийг доромжилсан байдаг хэмээх шүүмжлэлийг ихээхэн гаргаж эхэлжээ. Хожим уран бүтээлчид үүнд тайлбар хийсэн бөгөөд тэдний хэлснээр сайтар анзаарвал тэр дунд нь эрэгтэй модельүүд ч гэсэн байсан гин. Тийхүү энэхүү яриа хаагдсан байна. Олон киногоор алдартай Гонью жүжигчин Squid Game кинонд цухасхан гараад өнгөрдөг билээ. Энэ нь Silent Set кинон дээр хамтран ажилласан Squid Game-ийн найруулагч тэр хоёрын нөхөрлөлийг харуулсан хэрэг байв. Ийхүү морин уралдаан дээр бооцоо тавин оролцдог билээ. Тэгвэл тус газар нь боддоор морин уралдааны бооцоо тавьдаг газар биш, харин самбуун хэмээх автобусны буудал байв. Эхний тоглоом болон хамгийн сүүлийн тоглоомууд дээр гардаг арын орчныг дүрслэхдээ маш том талбайг blue screen-ээр тойруулан тусгаарласны дараа бусад орчин компьютер график ашиглан бүтээжээ. Харин олс татах тэмцээний үеийн тайз засалтыг бүхэлд нь боддоор бүтээсэн бөгөөд зөвхөн хан болон таазыг компьютер графикийн аргаар дүрсэлжээ. 5 дахь тоглоом дээр үлдсэн хиймэл манекен нь 16 байсан бол тоглоомын үе ч гэсэн 16 минут байв. Кино уран бүтээлчид шилэн гүүр тоглоомын тайз арын орчиг бүтээхдээ гүүрийг 1 м хагасын өндөртөө зассан ажээ. Хэдий кинон дээр хийх бодвол хамаагүй намхан боловч жүжигчдийн хувьд өндөр тайз байв. Тиймээс тухайн үед их жүжигчдийн сандарсан төрх нь үнэхээр л унахаас айсан сэтгэл хувирал байжээ. Та бидний харж буй энэхүү чихрэн тоглоомд ашигласан чихрүүдийг хийхийн тулд уран бүтээлчид тусгай хүмүүсийг түрээслэн бүхэл өдрийн турш чихэр зууруулан хэвэн цутгуулсан гин шүү. Тус урлыг бүтээсэн зардал нь нийт 22 тэрбум вон буюу манайхан шарвал бараг 23 тэрбум 240 сая төгрөг болжээ. Энэ нь 257 тэрбумаар бүтсэн маш олон ангитай Game of Thrones-ийн хажууд нэг анги тутамд ноогдох зардал нь асар өндөр байв. Squid Game цуврал дээрх хамгийн анхны тэмцээн нь 1988 онд эхэлсэн байдаг. Харин тус цуврал нээлттэй хийсэн сар өдөр нь 9 сарын 17-ны өдөр байдаг. Тэгвэл тэдгээр он сар өдрийг нийлүүлвэл 1988 оны 9 сарын 17-ны өдөр болох бөгөөд энэ нь 1988 онд болсон Сөүлийн Олимпийн нээлттэй хийсэн өдөр байжээ. Тоглоомонд оролцогчид байн алхаж буй харагдах энэхүү шатны дизайныг уран бүтээлч Мауриш Корнелсийн зурагаас санаа аван зохиожээ. Цувралын ард явах аяг, Угча, Parasite гэх мэт алдартай кинонуудын аяыг зохиосон залуу уран бүтээлч Жон Жэйр зохиожээ. Цуврал дээр гарах арлын тус хэсгийг компьютер графикаар дүрслэн хийдэж, тус арал нь боддоор Сонгапто хэмээх арал байдаг. Оролцогчдын сонголтоо хийдэг хоёр дугтууны өнгүүд нь тоглоомын зохион байгуулагчид болон оролцогчдтой адилхан өнгөтэй байдаг. Ийхүү киног үзсэн үзэгчдэд хэрв цэнхэр дугтууг сонгох юм бол тоглоомонд оролцогч болж харин улаан дугтууг сонгол тоглоомыг зохион байгуулагч болдог хэмээх буруу ойлголт төрсэн байна. Тэгвэл энэ талаарх таамаглалыг найруулагч өгүүлсгсэн бөгөөд тэрээр дугтуунуудын өнгийг улаан цаас өгөх үү эсвэл цэнхэр цаас өгөх үү хэмээх аимшигын ярианаас сэдвүүлсэн ажээ. Гийхүүний улаан ус нь хиймэл ус бөгөөд гийхүүний усыг өөрчлөн зассан минжи үсчний газар нь боддоор Нуван хотын сангийн дунд байрладаг үсчний газар ажээ. Тоглоомын зохион байгуулагчдын духан дээрх дүрсүүд нь дуугүй, гурвалжин, дөрвөлжин дүрсүүд байдаг билээ. Тэгвэл тэдгээр дүрсүүд нь ажилчин, цэрэг, зохион байгуулагчийг илтгэдэг.
Зохиолч нь энэ санааг боддоор шоргоолцсны амьдралаас санаа авчээ. Тоглоомонд нийт 456 оролцогчид оролцохоор цугларсан хэсгийн зураг авалтуудыг хийхин тулд жигнэсээ 456 хүнийг тоглуулжээ. Энэхүү дарс нь дэлхийн хамгийн үнэтэй дарснуудын нэг болох Романи Конти хэмээх дарс юм. Үнэн дээр тус дарсны шилэнд зүгээр л усан үзэмний шүүс байсан гин. Эхний анги дээр гийхүн ээжийнхээ картыг барьж байдаг бөгөөд картн дээрх ээжийнх нь нэр Умалсун гэсэн нэр байдаг. Гэвч дараагийн анги дээр гийхүүний танилцуулгыг харвал түүний ээжийнх нь нэр нь Ким Чунжа гэсэн нэр байдаг. Эхний анги дээр гийхүүний оруулж буй ATM-ийн нууц код нь 0426 буюу түүний төрсөн өдөр хэмээн гардаг боловч дараагийн ангиуд дээр түүний төрсөн өдөр нь 10 сарын 31 хэмээн гардаг. 7 дугаар анги дээр гарах 17 дугаартай оролцогч нь шилний үлдэрт бүр 1897 оноос хойш ажиллаж байжээ. Мэдээж танилцуулга дээрх оныг нь буруу бичсэн бололтой. Гийхүү машины үйлдвэрт ажиллаж байхдаа ажил хаялтад нэгдсэн гих түүний түүхийг 2009 онд Солонгост боддоор Сангюн машины үйлдвэрт өрнсөн ажил хаялтын үйл явдлаас сэтгэвжээ. Гийхүүний амьдарч байсан гудам боддоор Squid Game-ийн найруулагч Hwang Dong-hyukийн өссөн гудам ажээ. Харин гийхүүний амьдарч буй өрөөнд зүгээр зураг авалтанд зориулан түрээсэлсэн өрөө байв. Гийхүүний дугаар нь 456 бол Шанглын сан нь 4 тэрбум 600 сая. Цаашлаад морин бооцон дээрээс хоцсон мөнгө нь 4 сая 560 мянган вон байдаг. Мөн 2021 оны 9 сарын 15-нд зарлагдсан нээлттэй хийх цугларалтанд 456 оныг бүртгэсэн байдаг. Hwang Dong-hyuk найруулагч Lee Jeong-jae гол дүрээр сонгон шалруулсан шалтгааныг сонсвол дандаа л гоё ихэмсэг төрхийг харуулдаг. Lee Jeong-jae алингаа алдсан тохиолдолд ямархуу харагдахыг маш их хүссэн гэжээ. Sepyoгийн дүрд тоглосон модель бүсгүй Jong Ho Yeon нь Squid Game тоглохын өмнө Нью-Йорк хотын загварын 7 хоногт оролцохоор бэлтгэж байсан тул дүрийн сонгон шалралтанд оролцох бичлэгээ нойр хоолой хасан байж үүр шөнийн үеэр арай хийж дуусгасан гэдэг. Эцдээ тэрээр Sepyoгийн дүрд тэнцсэн юм. Гиснээс Sepyog гэдэг нь солонгос хэлнээр үүр шөн гих утгатай ажээ. Өмнө нь түүний Instagram 400 мянган дагагчтай байсан бол эдүүгээ дагагчдын тоон бүр 20 сая холд авчээ. Энэ нь өнөө үеийн солонгосын эмэгтэй жүжигчид дундаас хамгийн олон дагагчтай гэсэн үг. Өмнө нь Instagram огт хэрэглэдэггүй байсан Lee Jeong-jae жүжигчин Squid Game кинонд тоглосныхоо дараа Instagram-аа нээсэн бөгөөд ердөө нэг өдрийн дотор 1 сая дагагчтай болжээ. Эдүүгээ түүний Instagram-ийн дагагчдын тоо даруй 4 сая 500 мянгаыг холд аваад байгаа юм. Lee Jeong-jae жүжигчний Instagram ID нь Jong Woo-sun жүжигчний Instagram-тай хосолдог. Тухайлбал Lee Jeong-jae-гийн ID нь from-оор эхэлдэг бол Jong Woo-sun жүжигчний ID нь түүгээр эхэлдэг. Догсуугийн дүрийг харвал үзүүн дээрээ могоон шивэстэй бөгөөд энэ нь түүний бүтээсэн өмнөх дүрийг илтгэдэг. Тухайлбал гэмт хэргийн хот кинон дээр тэрээр хорт могоо бүлэгмийн боссын дүрийг бүтээдэг. Тэрээр дандаа эсрэг дүр бүтээдэг боловч Instagram дээрээ нэлээд гэгээлэг зургуудыг оруулдаг. Hwang Dong-hyuk найруулагч Squid Game цувралыг бүтээх санаагаа бүр 2008 онд бодож байжээ. Тэрээр тухайн үедээ нэлээд олон кино продакшнуудаар зохиолоо барьж явсан боловч дэндүү этгээд хачин зохиол байна гэх шалтгаанаар бүгднгээс нь татгалзан хариу авч байжээ. Тэрээр Squid Game-ийг цуврал хэлбэрээр биш харин бүрэн хэмжээний кино маягаар гаргах гэж байжээ. Сонноос Францын Парис хотно 2 өдрийн турш үйл ажиллагаагаа явуулсан pop art дэлгүүрийн маш их очир дараалал эмх замраагаа алдаж бүр хамгийн сүүлийн өдрөө зодон нүдэнээр дүүрэн өдөрлөг болсон гэдэг. Мөн Филиппин улсын Robinson Art Gallery-ийн үүдэнд даруй ердийн хүний дундаж өндрөөс 2 дахин өндөр Yonhee роботын баримлыг байршуулж байжээ. Squid Game нээлттэй хийсэн үеэр 2021 оны 9 сарын 30-ны өдөр нь Netflix-ийн хамгийн их өндөр орлоготой өдөр байжээ. Squid Game дээр гардаг бэлэн хоолны хайрцаг интернетийн онлайн дэлгүүрүүдээр даруй $36 буюу Монгол хашаар бол бараг 100 мянган төгрөгөөр зарагдаж, хайрцагтай чихрийн хэв нь $34 зарагдаж, цаашлаад зохион байгуулагч болон оролцогчийн хувцас нь Halloween-ийн хувцсны тренд хүртэл болжээ. Netflix-ийн захирал Reed Hastings хүртэл оролцогчийн хослолыг өмсөн зураг интернетэд постлсон байдаг. VIP үзэгчд нь ихэвчлэн гадаад Европ хүмүүс байсан тул энэ нь барууны орныхныг муухайгаар харагдуулсан гэх шүүмжлэлийг ихээхэн хүртээд амжжээ. Squid Game цувралын зураг авалт нь COVID-19 цар тахлаас болоод 2020 оны 8 сарын 21-ний өдөр зураг авалтаа зогсоож
хожим 1 сарын дараа буюу 9 сарын 20-оос зураг авалтаа үргэлжлүүлжээ. 2021 оны 9 сарын 5-ны өдөр Солонгосын Итевонд нээлттэй хийсэн Squid Game-ийн pop art дэлгүүр нь 9 сарын 26-ны өдрийг хүртэл үйл ажиллагаагаа явуулах гэж байсан боловч COVID-19 цар тахал нэмэгдснээс болоод 2 өдрийн наан буюу 9 сарын 24-нд үүдээ барьжээ. Оролцогч 73 нь эхний тоглоомн дээр өөд болон түүний зурагтай дэлгэц унтардаг боловч тоглоом дууссаны дараа амьд байдаг. Squid Game-ийн тайз засалтууд дээр Jaekyung Song хэмээх уран бүтээлч ажилласан бөгөөд өмнө нь Hwang Dong-hyuk найруулагчийн 3 кинон дээр ажиллаж байжээ. Тэрээр уран бүтээлийнхээ өнгө дизайныг ихэвчлэн охиныхоо зурсан зургуудаас санаа авдаг байна. Уран бүтээлчид оролцогчдын орнуудыг давхарлан харуулах санаагаа дэлгүүрийн агуулгаас санаа авсан бөгөөд хүмүүсийг яг л бараа таваа шиг овоолсон мэт харагдуулахыг зоржээ. Энэхүү тайз засалтыг харуул энэ тэнд байгаа бүхий л эд зүйлс нь Squid Game-ийг илэрхийлсэн дугуй, гурвалжин, дөрвөлжин хэлбэртэй байдаг. Бидний бэлдсэн энэ удаагийн бичлэг танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ танд бичлэг таалагдсан бол лайк болон коммент үлдээгээрэй. Ингэсээр бид танд зориулан энэ төрлийн бичлэгийг илүү түлхүү хүргэсээр байх болно. Хэрвээ та бидэнтэй холбогдсон ямар бичлэг үзмээр байгаа талаар бусад санал хүсэлтээ доор хаягаар илгээх боломжтой. Анхаарал тавьсанд баярлалаа.